Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 25-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг асуудлыг тус байнгын ороо 2021 оны 6 дугаар сарын 16-ны өдрийн уралдаанаараа хэлцлээ. Төсөл санаачлагч макро эзэнсгийн доктортой байдлыг хадгалах, цар тахлын үеийн эзэнсгийн өсөлтийг хангах, хөрөнгө оруулалт, санхүүгийн үсрийг бүрэн дайчлах, ашиглалт өрөгөж дээшлүүлэх, нийгмийн өвчлөлийг хангах зорилтын үрэнд хөтөлбөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, ажлын байрыг хадгалах, ард иргэдийн эрүүл аюулгүй амьдрах орчныг бүрдүүлэх, байгаль орчныг хамгаалах, боловсрол, эрүүл мэндийн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх зорилгоор тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын орооны уралдаанаар тогтоолын төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Оюун Чимиг Алсын хараа 2050 Монгол улс урт хугацааны хөгжлийн бодлого Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр гих зэрэг бодлогын баримт бичигтэй Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөг уйлдуулах уг тогтоолын өрөө нийгмийн даатгалын багц суулийг өргөн мэдүүлж батлуулах ингэснээр хууль хоорондын уялдаа хангахдах талаар Улсын их хурлын гишүүн шин зэрэг халамжаас хөдмөр шилжих экспортлогч орон болох баялагын сангийн тухай ажилгүйд ядуурл зэрэг асуудлуудыг тодорхой тусгаагүй Энэ тогтоолд үндэслэн эрх чилийн төсийг босруулах учраас хоорондын уялдаа хангах ажлын хэсэг байгуулан эдгээр асуудлуудыг сайжруулан тусгах асуудлыг гаргасан болно. Байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийн үзэл баримтлалын үрэнд хэлцэг дэмжиж Улсын их хурлын чуулган нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг талаар эзэн засгийн байнгын орооны санал дүнэлтийг хэлцсэн шийдвэр жүжиг тав хүнс үсэ. Анхааралтай байсан баярлалаа.